хоёр сонгоно шүү. Яах вэ? Хоёрыг бусгаж уух уу? Яах вэ? Шүлэг ах юм. Миний үг ингэж хэлсэн юм хатамсчих та. Яг нөгөө цагтаа уралдаж гэдэг чинь аа. Би онгоцны буудлын дээр дөнгөж бууж байгаа. Тэгэл ингээл онгоцны хүмүүс ингээл амар яарал хамгийн мат тал ингээл зүгээр би бүр ингээл яах вэ гэж бодчих. Тэгэл амар олон юм бүглэн гадаад тал дээр бүглэн. Тэгээ ингээл нөгөө тө бүглэл бүглөө зогсчлаа би нэг татсан дээр очив. Бүгэл зогсож байгаа хүмүүс яарах юм шиг байна. Амар удаа яарах. Тэгээд би одоо тэндээс гараа авсан. Яахаа мэдэхгүй зов. Онгоцны буудлаас гараа хайчих юм. Ямар хин тасах юм. Юу ч мэдэхгүй. Ямар хайрлуу. Тэгээд яараа сандраад гараа явсан чинь би ядхна нөгөө Монголоос нөгөө амар олон ачаад бүх өглөө болсон. Давхарлаа өмсцөө. Амар зов. Халуун цаг. Сулрал суугаад байна. Бүгд гэл болсон. Тэгээд гараад явсан чинь нэг юм байхгүй. Орой нэг 8 9 найзын доо очихны дараа санаж. Сүүх ухаад юу вэ гэсэн гадаад паспорт. Surprise motherfucker. Визтэй орж ирж байгаа гадаад паспортаа тамгаад аруулчаад нөгөө декларац бүлж явахдаа тэнд нь орхио явцсан чинь дэр. Тэгээ сандраад оо яах вэ хүү инжан дэр очилоо хэл байхгүй ч юм уу гэдэг. Англиар ойлгоцох гэх нөгөө нуртаас англиар гай. Юу гэдэг хамгаалт ажилнууд нь. Тэгээ нөгөө Lawson form дэр мөч байдгүй сандраад. Үгүй эсвэл тэгээ тэр байхгүй бол сулхах сургуульч нөгөө нэг бидний гадаад хэрний өөрхөө шүү дээ. Тэгээ өгч чаддгүй гинэ. Тэгээ ямар нэг байдлаар чамаг хэлж өгдөг ч гэсэн. Тэгээ би ч тэнд бас өөрийгөө батлах юу ч байхгүй. Паспорт байхгүй, виз байх. Царайл. Би хэлээ. Хоц өвлийн уцтай. Тэгээд яасан бэ гэдэг чинь би бүр сургууль дээр очлоо үнэн байдлаа хэлээд ингээд тэгээд байжсэн чинь солонгосчуудын групп гэдэг нэр. Солонгосчуудын монголчуудын групп. Нүүдэлч монголчууд гэдэг. Тэн дээр миний паспортны зургийг бүр яг явж байгаа яг. Яасан бэ гэж энэ хөөхт хилдэ паспорт ажилдаа мэддэггүй юм байв. Бичээрэй. Надад бүр монголоос хүмүүс чатарч байгаа. Тэгээд бүгд ирэх та уулзсан. Аа, сандарч ирсэн шүү. Тэж нэг сургуульд орсон. Тэж нэг сургуульд орсон шүү. Өвөл Монгол боцоолоод амралтаа өвлийн амралтаараа Монгол боцоолоод. Тэгэл айгүй ингээд дотлоод айгүй ингээд чи айгүй бас жил гэдэг чи тодорхой бас нэг богино хугацаа биш шүү дээ. Тэгэл жилийн дараа яг Монгол явах гээд Инчон дээр очиод бүх юмудаа аваад тэгэл ингээд монголчууд бид талаас ингээд гарч ирээд бүтгүүлээ цаашаа орлоо. Тэгэл ороод дотор Инчон дээр нөгөө нэг duty free орчдөг шүү дээ. Хилээр гараад immigration цаашаа гараад хилээс цаашаа гарангуудаа ингээд duty free-гээр явж байгаа gate руу явж байгаа шүү дээ. Тэгэл гейт рүүгээ дөхөх тусам юм танил үнэр зай. Монгол үнэр. Тэгээд зүгээр нэг танил үнэр зай. Юу гэдэг сайн мэдэхгүй тэгэл юу хэлээ гээд. Тэгэл нилээ явж яг гейтний үүд дээр л орох гэсэн. Яг ингээд хоолоор онгоцны эйрпортын хоолоор бас онгоц руу орсон. Яг хоолоор ингээд яваад байгаа чинь нүүрс юм. Гэхдээ онгоцноос тохой юм байна. Баймар дотн ч юм шиг. Миний дараа тийм үү. Тийм харагдчих юм билээ. Тэгэл ингээд Монголын онгоц буугаал хүмүүс гараад байна. Тэрийн сонсчод сүүл тэрийн өөрөө яг ингэж өнөрлчээд тийм гоё ч юм шиг санаа зовмоор ч юм шиг яа нэг мэдгүй нэг тийм аим сонирм бий юм шигтэй. Яг дуртай хүмүүс төрөлд чинь бас дотно. Тийм дотно тийм. Аа дотно байгаа юм шиг. Тэгэл Монгол дээр нөгөө нөгөө ялах юм шиг байна. Би нэрээ солонгос очиод үнтэй байсан шүү. Тэгээд та очиод хэлний бэлтгэлд очисон гэдэг сургууль дээр амар юм шиг. Монголоос юмс. Тэгээс айгаас хэцүү байв гэж юм өөрөө бодно хэцүү байв. Тэгээд тэр чинь ажил хийх зэрэг авч байгаа бас. Хай болцсон ажил. Ажил хийгүүд бүр хэцүү юм шиг. Дөнгөж очсон юм. Ингээд таних хүн байхгүй, хил байхгүй. Амар хэцүү. За айд авсан уусан дээр очих нэг гоё дараа. Монгол бол ёо штэ. Нарангийн дүү. Авдаан би дөргөн очоод үсвэл мэрсэн. Тэгээд доктор байна нэг инээт асуулт гэж нэг нэг хоолны асуулт. А тийм шүү. Үлсэн ёо амар үлсэн. Эхлээд доктор байна хоол идэв гэж чих үнтэй. Та байхгүй би хоол өөр хийж тэгээд бодсон чинь бодлаа мэл. Бодлаа мэл. Бодлаа мэл. Манай нэг сүүлдээ сахиултай. Бидний сар юм. Манай нэг доктор байна Монгол нэг цаалаг төшөв. Тэгэлээ. Хоёр сонгоно гэж. Яах вэ? Хоёрыг бусгаж уух уу? Яах вэ? Шүл ах юм. Би даа юу яг амар үсэн төрч байгаад мах байхгүй үед бахыг орлуулдаг юм саримсны гол зай. Зажлууртай. Хоол үү. Амар үсэн. Яг махыг чааш. Хоол үү. Хоёр хүний хоол бас амар хэцүү тийм. Баян халуун ногоотой орлуул. Амар өргөнөр өргөнөр төгөө болчихчих юм шиг.